Хакераа бүрэн болох бэлэн бичлэг. Эхлээд 99 Night руу орно. 99 Night. За дуу нь хаачи. Ингээд байгаа штэ танай гэр дээр ингээд одоо тэгэнгүүт ийм юм гарч ирнэ. А ийм ингээд орно. Тэнгүүт нь ингээд та нарын дээр Google account оруулна гэдэг бол зүгээр энэ хамгийн доор нь байгаа Google account оруулна гэдэг бол энэ дээр чинь юм байхгүй бол Google account оруулна гэдэг нь штэ. Тэгвэл хамгийн доор нь доош нь бол хамгийн доор нь биш л доош нь болгож байгаа яг энэ шиг адилхан зурагтай мөртлөө тоо нь гарч ирэхгүй. Тэгээ яг над шиг хийгээ болоо тоо нь гарч ирдэггүй гэхдээ яг адилхан ийм юмтай. За юу. За ингээ хакераа бүрэн болох боломжтой. Ингээд нэг секундыг дуустал. Манай үеийнх дээр Google account нэхэд байгаа. Манийх дээр нэхдэггүй, нэхгүй байгаа ойрд. Яагаад нэхгүй байгаа юм бөө мэд. За. Би ингээд явж гин. За ингэчээд энэ дээр нь дараад ийшээ орно штэ. Ингээд ингээ key гэж байгаас ингээ энэ гээд энэ ч штэ key авах болон авмаар байвал энэ дээр дарагдсан. Тэгээд энэ дээр дараад энэ key нагаа тэгчингүүд рүүгээ ийшээ орж байгаа. За одоо 99 night руугаа орно. Та нар дээр штэ бичлэг амны чинь энэ дээр явах хэвээр. Би бол нөгөө нэг ийм гоё болгосон болохоор ингэж хайх хэвээр байдаг. За ийм ингээд 99 night-ын маань хакер ийм бэлэн болчихж байгаа. За энэ удаагийн бичлэг дууслаа. Бичлэг таалагдсан бол лайк болон.